сургуулийн байгаар нэг гишүүний үед энэ зөвлөлтөх зөвлөлийн гишүүдийн бас хүсэл эрмэлзэл ажлын туршлагыг бол за тэгээ богино хугацаанд ингээ олон янзын санал асуудлуудтай тулгарсныг бол ойлгож байна. Тэгтээ энэ боловсролын багц хуулийг улсын хурлаар хэлцэж байгаа. Тэрнтэй холбоотой хаалгах шаардлагатай 10 гаруй асуудал бий. Хүүхдийн нас, энэ ашгийн бус энэ төргээд хэл амар гандгал маш олон хилцүүлгүүд явагдаж байгаа. За энийгээр тусад нь одоо онлайнаар зардал ихтэй бол онлайн ийм зөвлөлтөх санал асуулгач зохион байгуулж болно. Бид нар бас ийм төлөвлөжсэн юм бий. Эрүүл мэндийн асуудал муу адил. Эрүүл мэндийн хууль. За улс төрийн намын тухай хууль одоо мөнгөцөг гүшүүн зэрэг босруулсан бас өргөн мэдүүлэхэд бэлэн. За үндэсний баялагын сангийн хууль засгийн газраас боловсруулсан эдүүн сар тусны болгох. Ер нь багцлал нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөхөөс илүү энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт одоо бол хэрэгжээг байгаа байхгүй үндэсний баялагын сан улс төрийн намын тухай хууль гээд ерөнхийлөгчийн тухай хууль гээд энэ хуулиудаа одоо хэрэгжүүлж үндсэн хуулиа бүрэн хэрэгжүүлэхэд ямар хугацаа орд юм бэ гэдэг бид үндсэн хууль органик хууль болно процессын хууль болно тэгээд зан заншлын хууль соёл болж тогтчихөж ийн хэрэгцүүд нэг юм тогтчих. Энийг юм өргөс авчих юм шиг сайхан болчихгүй. Тийм учраас энэ шаардлагуудыг за хувийн хөвшил одоо аж ахуй эдийн засгийн холбоотой баялагын тэгш хуваарлттай холбоотой багц асуудлууд ба энийг тодорхой хэмжээнд бас гол гол асуудлууд дээр төвлөрөөд за энэ чиглэлээр тусдны уулсанч бодлогод байж болно. Тэгээ ингээ гол юмнууд дээр таад акцент өгөөд чиглүүлээгүү яг социологийн утгаар ажилламаар байна гэсэн санал хэлмээр байна. За тэр статистикийн газар маш хүүхдэн сэтгэлтэй ажиллаж байна. Хэрвээ ингээ ажиллахгүй бол ажиллаа өгөх хэрэгтэй танаар. А тэрнийг тэр хариулна шиг ч ашиг. Өмсөөлөх 3-4 хоног хүн ажиллаа алдаад ажилтай хүн ажиллаа алдаад төрийн эрэгт оролцоод хот хөдөөнөөс ирээд малчин малаа хаяад ажил хийж исэн хувийн бизнесээ хаяад ирж байгаа хүн одоо тэр хүнд өдрийн цайныхаа урамшуулалт төр олох бол тэр үтгэл бүх социологийн судалгаа уцаар ирсэн картны мөнгө төр өчөөж социологийн судалгаанд оролцохдоо урамшуулалт авчиж социологийн судалгаа бүгд дэж дүнзг бүгд. Статистикийн газрын хүмүүжиж энэ нэг тэр хариулна ч гэж. Тэг бүх асуудалд ер нь танаа өмнөх хүмүүс бол маш сэтгэлээр энэ номыг үзээд маш сэтгэлээр оролцдог байсан бүх онлогийнх нь үднээс судлаад таад бол зүгээр л нэг юм хариуцлахгүй оролцож байгаа юм байна. Энэ асуулгын тэр ингэж босруулахгүй шүү дээ. Статистик, социологийн шинжилгээ ухааны үндсэн дээр энийгээ бол бас арай жоохон мэрэгжлийн хэмжээнд оролцох талд анхаарах хэрэгтэй байна. Тийм учраас одоо нийгмийн хүлээлтийг тодорхойлох зорилгоор эрдэмтлэгээний хурлууд хийсэн иргэний нийгмийн байгууллагатай уулзалт хийсэн тэн дээр гарсан топ асуудлуудаас үзээд яг нийгэм толгомжтой чухал асуудлыг хөндмөрөн Мондогоо бол одоо жишээлбэл Гавгийнхоор бол тэр хян шалгалт ард үүсэт байгаа нэг парламентыг хяндаг хяналтын цэцэрлэг гэж Азийн иргэцүүд байдаг. Мөнх сайхан доктор бол энэ дээр бас нийтлүүд биччихсэн. Бид нар эсрэг тесрэг юмнууд өрнжилвээс одоо Тайван, Сингапур, Солонгос, Японы иргэцүүд ч гэсэн органик хуулиараа орсон. Япон Солонгос бол органик хуулиар орсон учраас заавал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тэр хяналтын цэцэрлэг парламент дээр ардын хяналт орох шиг тийм хуучнаар бол иргэний хяналтын цэцэрлэг байдаг. Энэ одоо парламент дээр гүйцэтгэх цэцэрлэг дээр шүүх цэцэрлэг дээр хяналт тавьж байдаг. Хяналтын цэцэрлэг төрийн албан дээр экзам буюу шалгалтаар сонгон шалгуулалтын цэцэрлэг гэж нэрлэх юм уу? Ийм цэцэрлэг хэлбэрүүд Азийн үндсэн хуулийн иргэцүүд бий. Энийг бол заавал үндсэн хуулиар биш органик хуулиар хийж бол ард түмний тийм юм хүсэж байгаа. Ард түмний хяналт хүсэж байгаа. Энэ төрийн өмчийн компаниуд дээр энэ төрийн үйл ажиллагаан дээр хувийн хөвшлийг ялгуулж гэнэ үү, гадуурхаж гэнэ үү, энэ бүх юм дээр чинь ийм хариуцлагын тогтолцоо нэхэд байгаа. Тэгээ энийг бол бас таад маань бас анхаарч үзвэл сайн байна. Энэ бол яг нэг олон хилцүүлгүүдээр хэрэгжсэн үзэл санааныг харахад тэгээ яг депутатуудын төвшүүлж байгаа санал байгаа. Гадаад дотоод нөхцөл байдлыг харгалзаж үзээд бид бас энийг боломж болгож ашиглаж сайн өөрчлөлт хийх юм тулд та бүхний гаргасан саналууд бол чухал, босрол бол маш чухал, эрүүл мэнд чухал, бүх юм чухал. Гэхдээ нөгөө үндсэн болон дагуур асуудлуудаа ялгаж үзээл гээд байгаа шүү дээ. Үндсэн асуудлуудаа шийдвэл дагуур ядуурл олон асуудлууд шийдэгдэн. Тэгэхээр үндсэн асуудлуудаараа суурь асуудлуудаараа бид ард иргэдийн саналыг тоолоод органик асуудлуудаараа зөвлөмжөөр хилцүүлгүй үед энд гардыг юм бэл. Энэ үндсний баялагын сангийн асуудлууд төсөлд байгаагүй. Яг ард түмний баялагын шударга хуваарлт үзээд ингэ 6-гийн 2 үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр оруулсан. Тэн дээр ингэж байгаа шүү дээ. За
За хөрлийн дараахад 1 минут нэмжиг. Страт үндсүүлийн нэмэлт төрлийн 6-2 тул төрийн нийт юмж гэж заавал улсыг хурлаар оруулдаг юмж болгож хуваарлаад шийддэг болгоод стратеги орд газрууд байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн өгөөжийн дийлэнх нь ард түмд оногддог байх зарчмыг эхцэн үндсийн хуулиар тогтооно. Энэ ашигт малтмлын хууль, үндэсний баялагын сангийн хууль одоо хүртэл хилцэгдэх шийдэгдэв. Ингэсэн бол таван толгойн төр дээр олон нийтийн хяналт шийдэгдээд ингээд явчих байсан. Тэгэхээр энэ юмнуудыг бас өмнөхдөө харьцуул судалж ингэж нэлээд сайн бодно үз. Баялагын сангийн хуулийг зөвхөн ерхийд нь тэгээд бичсэн болохоор баялагын сангийн хууль батлах уугүй гэж асуухаар хүмүүс бол батлал гэж хэлнэ тийм ээ. Хариулт нь тодорхой асуултууд чиглүүлсэн чимсэн асуултуудыг сайн хянаж үзэхийг хүсье. За, оюун шимэг.